За гүшүүдтэй. Энэ өдрийн мэндийг хүргэе. За улсын төсвийн тодтол одоо орж ирж байна. Тэгэхээр энэ бид нар бас зарим зүйлүүдийг бас энэ сангийн сайдаас бас тодруулж асуумаар байна. Энэ орлого дээр төсвийн орлого нэмэгдүүлэх арга хэмжээнүүд гээд чагсаалтуудаас гаргацсан. Энэ дотроо нөгөө мега төслүүд гээд таван толгой цацаглахаа станц гээд ачууртын төслүүд гээд. За энэ ойлгомжтой. Энд дээр нэмээд одоо бусад их үүсвэр бид нар одоо орлого бүрдүүлэх бусад их үүсвэрүүд яг хуулийн хүрээнд төрийн их хамгаалалтын гишүүн бас хэлсэн асууж исэн. Өмч хөвчлөлийн одоо энэ өмч хөвчлөлийн асуудлыг бас яг хуулийн хүрээнд явуулаад тэгэхээр энэ оновчтой хэлбэрээр бас орлого бүрдүүлэх юм. Орлого нэмэгдүүлэх, орлогын их үүсвэрийг бүрдүүлэх тал дээр бас тодруулах энийг бас нэлээд эрчтэй хин шиг явуулахгүй бас болохгүй нэ. Гэхдээ ер нь орлого талдаа бол ерөөсөө өлегтэй зүйлүүд харагдахгүй. Түр өөрөө чи хэлдгээр энэ зарлаг талдаа бид нарт бол ерөөсөө бараг энэ орлогоос хоёр дахин илүү зардал улсын төсөвдөр бол ачаалл өгч. Тэгэхээр энийг зохицуулахын тулд бол яг энэ засгийн газар бол өөрийнхөө бололцооны хэмжээгээр л одоо энэ улсыг нэгдсэн нэг төсөвтэй болгох ажлыг бас эхлүүлж байгаа нь цаашаалт. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд үнэхээр яг өөрөө чи хэлдгээр тэр төсвийн хяналтгүй байдал, төсвийн сахилга батгүй байдал энэ байдлаас үүдсэнд өнөөдрийн Монгол улсын эдийн засгийн хүндрэл бий болсон байна. Энийг бол энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд бид нар хангалттай хэлж ирсэн. Яг бодит тоогоо хэлж өгдөг. Монгол банк нэг тоо ярддаг, сангийн ам нэг тоо ярддаг, хөгжлийн банк нэг тиш өөр тоо ярддаг. Одоо бүр дээрээс нь нэмэгдээд концесс ороод ирсэн байна. Тэгэхээр ямар хүндрэлтэй нөхцөл байдлаар засгийн газар энэ төсвийн тодтолд оруулж ирж байгааг бид нар маш сайн ойлгож байгаа. Мэдээж тойрогоо сонгогдсон бүх гишүүд, тойрогтой цэцэрлэг сургууль, гэрэлтүүлэг, цаашлаад ажлын байр нэмэгдүүлэх гэдэг олон зүйлүүдийг одоо мөрийн хөтөлбөртөө бид нар тусгаад, яриад, иргэдтэй бас хамлаад явцсан ийм зүйлүүд бас байна. Тэгэхээр бид нар бол яг хайчин гал дунд яваад байгаа. Эндээс засгийн газар тэр орлого нэмэгдүүлэхөөр их үүсвэрүүдийг бас тайлбарлаж өгөөч. Энийгээ бас бид нар оновчтой явуулж иж орлого нэмэгдүүлэх өөр бас ямар эрх зүйн зохицуулалтуудыг бид нар оруулж ирэх хэрэгтэй юм гээд. Энэ хүндрэл бол ерөөсөө ганцхан энэ зүү авж байгаа юм шиг, өргөс авж байгаа юм шиг нэг засгийн газар байгуулагчдын нэг хідэн сарвалж байна, 2 сар. Энэ хугацаанд одоо бий болчоогүй. Энэ угжирсан, энэ одоо буруу бодлогын үр дүнд өнөөдөр ийм байдал бол үүссэн байгаа. За, боловсролын сайдаас нэг зүйлийг бас асуумаар байна. Бид нэр дотоод нөөц болцоогоо ашиглаад энэ нийслэлийн удирдлагуудаа бас ярилцж хагаад энэ цэцэрлэг сургууль за бүр цэцэрлэгийн энэ тулгамж байгаа асуудлыг бас ярилцж болох юм гарцууд үүж болох юм а гэж би бодоод байгаа. Ялангуяа нийслэлийн өмчлөлт бүртгэлтэй байгаа хуучин одоо энэ хороонд цасаг энэ имл өрхийн имлгүүдийн байрыг тодорхой хэмжээнд бас ярилцж хагаад хуулийн хүрээнд бид нэг шийдэлцэж чадвал энийг бас багахан шиг одоо засвараар ч юм уу одоо хөрөнгө санхүү тавиад нийслэл Улаанбаатар хотын удирдлагуудаа боловсруулалтын юм ярилцж хагаад цэцэрлэг бий болох асуудал бас байгаа шүү дээ. Энийг бас хэдүүлээ бас ярилцаж энэ өөрсдийнхөө боломжийн хэмжээнд бол нөөц бололцоогоо ашиглаад энэ цэцэрлэгийн асуудлуудыг шийдэх юм гарцууд бас байж болох юм аа гэж. Хувийн цэцэрлэгүүдийг бас энэ дээр бид нэр тэр хувьчих зардал дээр нь боловсруулалтын яам бас анхаарлаа хандуулаач. Боломжтой зардлыг энэ хүүхдүүдийн төлөө энэ цэцэрлэгийн насны хүүхдүүдийг бас яг л шаардлага хангасан стандарт орчинд нь бас бид нэр хүмүүжүүлэх ийм бололцоо гаргаж ирээч гэдгийг хүсмээр байна. Тэгэхээр нийслэлийн засаг дарга Батуул дарга байж байна. За боловсролын сайд байж байгаа. Тэгээд хэдүүлээ ярилцж байгаа энэ асуудлыг маш шийдэх зүйтэй байна гэж. За бидний энэ төсвийн тодтол хэлэлцж байгаа. За хариулъя. Чожисрын сайд заавал яах хэрэггүй шүү 4 минут хөргөх зүгээр л товчхон бас хариулж болно. За Сумын газар гүшүүдтэй санал нэг байна. Өмчлөлийн бодлогыг явуулна. Төрийн өмчин бодлого зохицуулалтын газар дээр судалгаа нэгтж байгаа гэдэг хэлий. Урлаг нэмэгдүүлэх бүх арга хэмжээнүүдийг судалгаа хийгээд явж байна. Нэг ялангуяа энэ хямралыг давах төлөвлөгөөг сангийн яам Монгол банк хоёр хамтраад хэрэгжүүлээд холбогдох уулзалтуудыг хийгээд судалгаа хийгээд явж байна. Хэрэг сайд дээр хэлсэн намрын чуулганы эхэн дээр бид нэг танилцуулах баг. За цог цэцэг сайд яг нь тэр суусан дээр нэмээ хариулчих. 83 дугаар микрофон өгч. 83. Цэцэрлэгийн асуудал.
За хариул. За энэ сүмийн озрог шүрийн асуултанд хариулъя. Ерөнхийдөө судалгаа гаргаж бид нар үзье. Тэгээ судлаа танд хариу хэлье. За тотгсрын гишүүн асуултаа